Зорилгоор өдрүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдрүүлсэн амьдрал номын 30 дугаар бүлэг. Бурхан дүүлчлэхээр хэлбэршүүлэгдсэн. Таны мотор надад хэлбэр дүрс оруулж намайг бүтээсэн. Йов номын 10 дугаар бүлгийн 8 дугаар эшлэл. Өөрийнхөө төлөө миний хэлбэржүүлсэн хүмүүс миний алтрыг тун хувилна. Исая номын 43 дугаар бүлгийн 21-р эшлэл. Та Бурхан дүүлчлэхээр хэлбэршүүлэгдсэн. Бурхан энэ дэлхий дээрх бүтээгдсэн бүтээл нэг бүрийг өөрөөр онцгой чадвартай байхаар бүтээсэн. Зарим амтд гүйж, зарим нь дэвхэрдэг, зарим нь усанцэлж, зарим нь нүх ухаж үүрлдэг, харин зарим нь эсдэг. Бурханы хэлбэржүүлсний дагуу амтн тус бүр өөр өөрийн үүргийг гүйцэтгэдэг гэдгээ. Хүмүүс ч мөн адилхан. Бидний хүн нэг бүр тодорхой зүйлсийг хийхийн тулд давтагдашгүй онцгой байдлаар төлөвлөгдөж хэлбэржүүлэгдсэн ажээ. Альва шинэ барилгыг барихаас өмнө архитекторууд энэ байшинг ямар зорилгоор барих вэ? Юунд хэрэглэгдэх гэж байгаагаас шалтгаалan тухайн барилга байшингийн ерөнхий хэлбэр загварыг тодорхойлдог. Харин Бурхан таныг бүтээхээс өмнө таныг энэ дэлхий дээр ямар үүрэг гүйцэтгэх ёстойг шийдчихсэн байсан. Тэрээр таныг өөртөө яг яаж үйлчлүүлэхээр төлөвлөсөн. Тэр л төлөвлөгөөндөө тохируулан таныг хэлбэршүүлсэн юм. Та тодорхой үйлчлэлд зориулагдсан бүтээгдсэн учраас таны өнөөдрийн байгаа байдал тань яг тэр үйлчлэлд л тохирсон хэлбэртэй байна гэсэн үг. Эфес номын 2 дугаар бүлгийн 10 дугаар эшлэлд учир нь бид сайн үйлсийн төлөө Христ Есүс дотор бүтээгдсэн. Түүний тусгай ажилчид мөн хэмээн бидсэн байна. Харин англи хэлэндх шүлэг хэмээх үг нь тусгай ажилчин гэсэн грек үгнээс гаралтай юм байна. Та бол Бурхны гараар ганцхан хувь хийгдсэн гайхамшигт бүтээл юм аа. Та ямар нэг онцгой бодолгүйгээр нэгэн хэвэнд сутхан үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн биш. Харин дахин давтагдашгүй цорын ганц гайхамшигт бүтээл билээ. Бурхан зөвхөн таны л хийж чадах үйлчлэлд зориулсан таныг зориудаар тусгайлан бүтээсэн. Тэрээр таныг бүрдүүлсэн ДНЭ-ийг ч онцгойлон найруулсан. Бурхны ийхүү жижиг нарийн зүйлстэж онцгойлон анхаарсныг Давид хаан магтан дуулж. Та миний дотор нарийн эмзэг эрхтнүүдийг бүтээн ихийн хөвлийд намайг нэхэн бүрдүүлжээ. Намайг ийн гайхамшигтай нарийн бүтээсэнд танд талархъя. Та үнэхээр гайхам бишрэм бүтээжээ гэж Дуулал номын 139-р бүлгийн 13-аас 14-р эшлэлд өгүүлсэн байна. Мөн магтан дууч Этел Важерс гэдэг хүн Бурхан хэрэгцээгүй деми зүйлс бүтээдэггүй гэжээ. Тэгэхэр Бурхан таныг энэ дэлхийд мэндэлхээс ч өмнө таны хэлбэр дүрсийг нарийн нэмба бүтээгээд зогсоогүй, мөн таныг цаашид хэлбэршүүлэхэд туслуулахын тулд амьдралын тань өдр бүрийг төлөвлөсөн ажээ. Энэ тухай Давид цааш нь Дуулал номын 139-р бүлгийн 16-р эшлэлд миний амьдралын өдр бүр таны номонд бичигдсэн. Нэг ч өдөр нь болоогүй байхад мөч бүр нь төлөвлөгдсөн ажээ хэмээн үргэлжлүүлэн хэлсэн байна. Өөрөөр хэлбэл таны амьдрал тохиолдох нэг ч зүйл дэми хоосон байдаггүй юм. Бурхан эдгээр бүхэл зүйлсийг таныг бусдад болон өөртөө үйлчлүүлэх үйлчлэлд зориулан хэлбэршүүлэхэд ашигладаг юм а. Бурхан юуг ч хоосон хайдаггүй. Тэрээр танд таны чадвар, сонирхол, авиас билэг, хувь хүний онцгой төрх хийгээд амьдралд тань тохиолдох зүйлс зэргийг өөрийнхөө алдрын төлөө хэрэглэхээр өгчээ. Эдгээр хүчин зүйлсийг таньж мэдж ойлгосноор таны амьдралдах Бурхны хүсэл юу болохыг та олж мэдэх боломжтой болно. Библиэд таныг гайхамшигтай нарийн нэгдмэл хэмээн бидсний дагуу та бол маш олон хүчин зүйлс хийгээд өгөгдлүүдийн нийлмэл тул би таныг эдгээр хүчин зүйлсээсээ тавыг нь байнга санд яваасаа гэж shape буюу хэлбэр гэсэн товчлолыг сонголоо. Энэхүү бүлэг болон дараагийн бүлэгт би эдгээр таван хүчин зүйлсийг дэлгэрүүлж мөн өөрийгөө хэрхэн нэг танд зориулсан Бурхны төлөвлөгөөг хэрхэн ойлгож илрүүлэхийг тайлбарлах болно. Бурхан таны үйлчлэлд зориулж таныг хэлбэржүүлдэг. Бурхан бидэнд ямар нэгэн даалгаврыг өгдөө түүнийг нь биелүүлж гүйцэтгэхэд хэрэгтэй бүхнийг бас хангаж өгдөгөө. Эдгээр хүчин зүйлсийг нэрлэвэл shape буюу хэлбэр. Spiritual gifts буюу сүнслэг бэлэг авьяас. Heart буюу
зүрх сэтгэл, abilities буюу чадварууд, personality буюу хувийн мөн төрх, experience буюу амьдралын туршлага зэрэг ажээ. Shape сүнслэг бэлэг авьяасаа нээн илрүүлэх. Бурхан Христэд итгэгч хүн нэг бүрт үйлчлэлд нь хэрэглэгдэх сүнслэг бэлэг авьяасуудыг өгдөгөө гэж 1-р Коринт номын 12-р бүлэгт өгүүлсэн байна. Тэгэхээр эдгээр нь түүнд үйлчлэхэд зориулагдсан Бурхны өгдөг чадварууд зөвхөн итгэгч хүмүүст л өгөгддөг юм. 1-р Коринт номын 2-р бүлгийн 14-р эшлэлд ариун сүнсгүй хүн Бурхны сүнснээс ирэх бэлгүүдийг хүлээж авч чадахгүй гэжээ. Та эдгээр сүнслэг бэлгүүдийг өөрийн хүчээр юм уу? Эсвэл авах ёстой учраас авахгүй. Яагаад гэвэл эдгээр нь бэлэг юм аа. Эдгээр сүнслэг бэлэг авьяас нь танд үзүүлсэн Бурхны нэгүслийн илэрхийлэл ажээ. Эфес номын 4-р бүлгийн 7-р эшлэлд Христ өөрийн бэлгүүдийг бидэнд өгөөмөрөөр хуваан өгсөн гэж бичсэн байна. Та яг ямар бэлэг авахыгаа бас сонгохгүй. Бурхан л танд яг ямар сүнслэг бэлэг авьяас өгөхөө шийддэг юм. 1-р Коринт номын 12-р бүлгийн 11-р эшлэлд Паул эдгээр бэлгүүдийг ганцхан ариун сүнсэл хуваарлан өгдөг. Тэр л ганцаараа хүн нэг бүрт яг ямар бэлэг өгөхийг шийддэгэ хэмээн тайлбарласан байна. Бурхан альваг дахин давтагдашгүй онцгой байлгахыг хүсдэг учраас тэрээр хүн нэг бүрт өөр өөр сүнсний бэлгийг өгдөг. Нэг хүнд бүхий л бэлгийгч бас өгдөггүй ажээ. Хэрвээ танд сүнсний бүх бэлэг авьяас бүгд байх юм бол танд бусдын хэрэг гэж байхгүй болох ба энэ нь бидэнд нэг нэгнээ хайрлах, нэг нэгэндээ түшигэлдэг байх гэсэн Бурхны зорилготой зөрчилдөг юм. Танд өгсөн сүнсний бэлэг нь зөвхөн таны хувийн ашиг сонирхлын тулд бус, харин бусдын тусын тулд өгөгдсөн. Бусдын бэлэг авьяас ч гэсэн таны төлөө өгөгдсөн аж. 1-р Коринт номын 12-р бүлгийн 11-р эшлэлд бидний хүн нэг бүрд өгөгдсөн сүнслэг бэлэг нь сүмд бүхэлдэн туслах бидний арга хэрэгсэл болох юм а хэмээн бичигджээ. Иймхүү Бурхан биднийг бие биедээ хэрэгтэй байхаар бүтээжээ. Бид сүнслэг бэлгүүдээ хамтдаа хэрэглэвэл бүгдд тустай аж. Хэрвээ бусад хүмүүс бэлэг авьяасаа хэрэглэхгүй бол та хохирч, та сүнслэг бэлгээ хэрэглэхгүй бол бусдыг хохироож байгаатай адил юм а. Тийм учраас л бидэнд сүнслэг бэлэг авьяасаа нээн илрүүл, хөгжүүл гэсэн тушаалууд өгөгдсөн байна. Та сүнслэг бэлэг авьяасаа нээхэр хичээсэн үү? Нээж хэрэглэхгүй л бол альваа бэлэг ямар ч үн цэнгүй юм аа. Тэгвэл сүнслэг бэлгийн талаарх эдгээр гол үннийг мартсанаас болж, сүм чуулганд байнга зөрчил үүсч байдаг ба эдгээр нь сүнслэг бэлэгт атаархах болон сүнслэг бэлгийг бусдаас шаардах гэсэн хоёр зөрчил ажээ. Эхнийх нь бидний өөрсдийн сүнслэг бэлгийг бусдынхтай харьцуулж, Бурхны өөртөө өгснэг голох, бусдын үйлчлэлийг харж атаархан барьцахад хүргэдэг юм. Хоёрдох нь бид бусдыг надтай адилхан бэлэг авьяастай, дуудлагатай, хийж буй бүхэндээ над шиг халуун тэмүүлэлтэй байх ёстой хэмээн хүсэж шаардаж эхэлснээс асуудал үүсдэг. 1-р Коринт номын 12-р бүлгийн 5-р эшлэлд сүмд ялгаатай үйлчлэлүүд байдагч бид нэг л эзэнд үйлчилж байгаа хэмээн бичсэн байна. Хүн заримдаа өөрт нь өгөгдсөн сүнслэг бэлэг авьяасыг хит их өргөмжлөн, үйлчлэл зориулан Бурхны таныг хэлбэршүүлдэг бусад хүчин зүйлсийг хайхархан больдгоо. Таны сүнслэг бэлэг авьяас нь үйлчлэлд танд зориулсан Бурхны хүслийг таньж мэдэх зөвхөн нэг л түлхүүрнэ. Таны бэлэг авьяаснаас гадна ахад дөрвөн хүчин зүйлс байгааг бүү мартаарай. Shape зүрх сэтгэлээ сонсох. Тэгэхээр Библиэд зүрх сэтгэл гэдэг үгийг танд байгаа хүсэл, итгэл, найдвар, сонирхол, амбиц, мөрөөдөл хийгээд хайрлан инрэх сэтгэлийн цогцыг дүрслэн хэрэгэлдэг. Таны зүрх сэтгэл нь хийх дуртай зүйл болон хамгийн их санаа тавьдаг зүйлсийн тань гол сэтгэл байдаг. Орчин цагтч би чамд бүх зүрх сэтгэлээрээ хайртай гэдэг үгийг мөн л ийм утгаар хэрэгэлсээр байна. Сургаалт өгс намын 27-р бүлгийн 19-р эшлэлд хүн царайгаа усны мандалд харахын адил хүмүүний зүрх түүний дүр төрхийг харуулна гэж. Тэгэхээр таны зүрх сэтгэлэл жинхэнэ таныг, бусад хүмүүсийн таны тухай бодол эсвэл тухайн нөхцөл байдал таныг хэн байлгаж байгааг биш, та жинхнээсээ хэн болохыг тань илэрхийлдэг. Таны зүрх сэтгэлэл таныг яагаад тийм үгс хэлж байгааг, таны сэтгэл санаа яагаад ийм байгааг, та яагаад тухайн үйлдэлүүдийг хийж байгааг тодорхойлдгоо гэсэн үг. Хүний бүрийн зүрхний цохилт дахин давтагдашгүй онцгой байдаг.
бид бусдаас өөр цор ганц хэлбэрийн хурууны хээ, нүдний торлог бүрхөвчний хээ болон дуу хоолойны өнгөтэй байдаг шиг бидний зүрхний цохилтж арай өөр өөр цохилдгоо. Өнгөрсөн бүхэл цаг хугацаанд амьдарч байсан тэр бүм хүн дотроос хэн нь ч яг таних шиг зүрхний цохилттой байгаагүй гэдг нь гайхалтай биш гэж юу? Яг үүнтэй адилаар бидэнд сонирхолтой тодорхой сэтгэл үйл явдал, нөхцөл байдлын тухай бодоход тогтолдог онцгой сэтгэл хөдлөлийн зүрхний цохилтыг Бурхан бидний хүн нэг бүрт өгсөн. Бид зарим зүйлсийг зөнгөөрөө сонирхон анхаарах мөртлөө зарим зүйлст төдийлөн сэтгэл хөдлөлдөггүй. Тэдгээр зүйлсэл таны үйлчлэх чиглэл байх боломжтой юм а. Зүрхийг илэрхийлдэг өөр нэгэн зүйл бол халуун сэтгэл юм. Таны сэтгэл зарим зүйлсд хүчтэйгээр татагдан хөдөлдөг атал зарим зүйлсийг огт тоодохгүй. Зарим үйл явдлууд шууд таны анхаарлыг татдаг атал зарим нь танд туйлаас уйтгартай санагддаг. Энэ бүхэн таны зүрх сэтгэлийн төрхийг илэрхийлдэг. Магадгүй та бага байхдаа таны гэр бүлийнхнээс хинэнч сонирхтгүй зарим зүйлсийг та маш их татагдан сонирхдаг байсан байж болно. Тэгвэл тэдгээр сонирхол хаанаас гарч ирсэн юм бэ? Тэднийг танд Бурхан өгдөг байх нэ. Бурхан нэг зорилгын төлөө танд эдгээр төрөлхийн хүсэл сонирхлыг өгдөгөө. Таны сэтгэл хөдлөлийн зүрхний цохилт бол үйлчлэлд зориулагдсан өөрийн хэлбэрээ олж мэдэх хоёр дахь түлхүүр тань юм аа. Эдгээр төрөлх хүсэл сонирхлуудаа бүү үл тоомсорлоорой. Харин Бурханыг алдаршуулхад тэдгэрийг хэрхэн ашиглаж болох тухай эргэцүүлэн бодоорой. Тэдгээр зүйлсийг хийхэд дуртай байгаад чинь нэг зорилго байгаа. Дэдхүйл номын 11-р бүлгийн 13-р эшлэлд эзэнд бүх зүрх сэтгэлээрээ үйлчил хэмээн удаа дараа бичсэн байдаг. Бурхан таныг өөрт нь албан хүчээр бус харин халуун зүрх сэтгэлээр үйлчлэсэй хэмээн хүсдэг. Хүмүүс өөрсдийн дургуй зүйлсээ хийхдээ бараг л амжилт гаргадаггүй шүү дээ. Бурхан таныг төрлөх хүсэл тэмүүлэлээрээ өөрт нь болон бусдад үйлчлэсэй хэмээн хүсдэг. Бид зүрх сэтгэлээ сонссоор Бурхан биднээр хийлгүүлэхээр төлөвлөсөн үйлчлэлийн чигийг тодорхойлж болох юм. Та Бурханд чин зүрх сэтгэлээсээ үйлчилж буй эсгээ хэрхэн мэдж болох вэ? Эхний шинж тэмдэг бол урам зориг үлээ. Дуртай зүйлсээ хийж байхад тань таныг хэн нэг нь урамшуулж, урай эсвэл хэр хийж буйг тань шалгах шаардлагагүй байдаг. Та тухайн зүйлийг маш дуртайгаар, таашаалтайгаар хийнэ гэсэн үг. Иймхүү үйлчлэгтээ дуртай байх учраас танд шагнал, алга ташилт эсвэл цалин төлбөрч хэрэггүй. Харин эсэргээр та дургүй зүйлээ хийж байгаа бол маш амархан урам зориг тань хугардаг. Бурханд бүхэл зүрх сэтгэлээрээ үйлчилж буйг тань илэрхийлэх хоёр дахь илэрхийлэл бол үр дүнтэй байдал юм аа. Бурхан таныг хийх дуртай болгосон тэр ажлыг хийхдээ та тэр ажилдаа улам сайжран гарших болно. Тухайн ажлыг хийхдээ дуртай байх нь төгс байдал руу хөтөлдөг. Хэрвээ та тухайн ажилдаа дургүй бол тэр ажилдаа бараг л сайжирдаггүй. Харин эсэргээр албан шахалтаар эсвэл ашиг олохын тулд биш, харин дуртай сэтгэлээрээ хийж байгаа хүмүүс л тухайн салбартаа хамгийн өндөр амжилтанд хүрдэг байна. Би зөвхөн мөнгө олохын тулд дургүй ажиллаа хийж байна. Тэгээд хангалттай мөнгөтэй болохоор нэг л өдөр өөрийн дуртай зүйлээ хийх болно гэж хэлхийг хүн бүр л сонссон байх. Энд бол маш том алдаа. Зүрх сэтгэлийг тань хөдлөгдөггүй ажлыг хийж амьдралаа бүүрээрээ. Амьдралын агуу зүйлс нь эд материал биш ээ гэдгийг та сана. Амьдралын утга учир мөнгнөөс хамаагүй илүү үнцэнтэй байдаг. Дэлхийн хамгийн чинээлэг хүн нэгэн удаа асар их толгооны өвчнөттэй баян амьдралаас Бурханаас имээдэг сэтгэлтэй энгийн амьдрал нь дээрээ гэж Сургаалт өгс номын 15-р бүлгийн 16-р эшлэлд өгүүлсэн байна. Сайхан амьдралд хүрэхийг л ганцхан зорилго бүү болгоорой. Учир нь энэ ертөнцид зүгээр л сайхан амьдрах нь хангалттай биш ээ. Сайхан амьдрал нь таны сэтгэлийг хизээж бүрэн хангадаггүй. Та эд баялгаар дүүрэн байвч амьдралаа зориулах зүйлгүй байж болно. Харин оронд нь зүрх сэтгэлийнхээ халуун хүслийн дагуу Бурханд үйлчлэх илүү сайн амьдралын төлөө зоророй. Та яг юу хийхдээ туйлаас дуртай байна гэдгээ Бурхан танд юу хийх зүрх сэтгэлийг өгснийг олж мэдээрэй. Тэгээд тэр бүхнийг түүний алдрын төлөө хийгээрэй. Зорилгоор өдөртүүлсэн амьдрал намын 30-р бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодохно. Өнөөдөр таны бодох сэдэв би Бурханд үйлчлэхээр хэлбэршүүлэгдсэн. Санах ёстой ишлэл
Бурхан өөр өөр хүмүүсээр дамжуулан өөр өөр замаар ажилдаг. Харин тэр бүхнээр дамжуулан Бурхан өөрийн зорилгуудад хүрдэг. 1-р Коринт номын 12-р бүлгийн 6-р эшлэл. Харин таны өөртөө тавих асуулт бусдад хэрхэн гал халуун сэтгэлээр үйлчилж, тийм үйлчлэлтэй аз жаргалтай байж болох вэ? Пастор Рик Ворни бичсэн зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номыг Америкийн Вашингтон ДС хотод Энэрл Христийн Монгол чуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа зүүмээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.